За сайн байцгаана уу. Ингээд энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд дараагийн ковер бичлэгээ бэлдээд бэлэн болоод байна аа. Ингээд ямар дуу сонгосон бэ гэхээр I Stop хамтлагийн Баасан гарэг гэдэг дуу сонгосон байна. Тэнхүү дуу маань угаасаа тухайн үед Чинкэн Клаб дуу, Чинкэн Friday Night дуу болж чадсан. Тэн дууг би сонгосон юм аа. За let's check this shit. Peace. Stop.